Надад үүнийг сурахад 10 жил шаардсан. Гэхдээ чамд ганц минутанд зааж өгье. 1. Амьдрал хэнийг ч хүлээдэггүй. Юу ч болж байсан үргэлжлүүлээд хийгээд бай. 2. Өөрийгөө сайн анхаарч бай. Хэрэв чамд нэг зүйл тохиолдвол дэлхий цааш явна. Гэхдээ чи ард нь хоцрох болно. 3. Хэрэв чи өөрийнхөө мөрөөдлийнхөө төлөө ажиллахгүй бол хэн нэгэн өөрсдийнхөө мөрөөдөлдөө хүрэхийн тулд чамайг ажилд авна. 4. Чимээгүй хөдөлмөрлө. Тэгээд нууцаар тэмдэглэ. Хүмүүс юм сүйтгэхдээ дуртай байдаг. 5. Өнгөрсөндөө битгий харамс. Зүгээр эндээс суралц. 6. Чи хэнд ч хамаагүй. Өөрийнхөө хамгийн сайн хувилбар болохын төлөө хичээ. 7. Чиний хүсдэг амьдралаар амьдардаггүй хүний зөвлөгөөг битгий тоо. 8. Сэтгэл хөдлөлөө захир. Хүйтэн хөндий байх нь ямар ч үед давуу талтай. 9. Өөрөөсөө илүү хүнийг харвал битгий үзэн яд. Тэднээс зөвлөгөө аваад аль болох хамтрахыг хичээ. 10. Чи өөрийн гэсэн бизнестэй болсон үедээ хамгийн тайвнаараа бай. Хэрвээ чи биднийг follow хийгээгүй бол дахиж харахгүй байж магадгүй. Гэхдээ хийсэн бол баяр хүргэе. Чи хөгжих зам дээрээ бай.